Bano. Benim. Sen bano unun boyun hiç mi no? Kimi gine? Unun boyun. Oğlum, moment. Sen bano tente en iyi kişinin mindiği kurgi. Sakın namır çıçın o. Daha sakın namır. Zatikir, yagada bir tente nesli dolan batır hatas. FM radyoga салбагдаж байна. Радио дэлгүүрээр дамжуулаад энэ цаг мөчид танд хайгалж илгээсэн утастай айдууны мэдчилгээ ирсэн юм байна. Энэ хүү мэдчилгээг дамжуулахаар холбогдож байна. Тэгэхээр өнөөдөр бас таны хувьд танаа гэр бүлийн хувьд онцгой нэгэн сайхан өдөр тохиож байгаа юм байна. Хамгаа сайртайч үнэн буянда хайртай аав да энэ хорвоо дэлхий дээр төрүүлж өсгөж өдий зэрэг төрөгсөнд баярлаа. Та хоёроо хязгааргүй хайртай шүү. Урт удаан насалж өргөлж өрх хүүхдүүд бидэнтэйгээ он удаан жил хамтдаа байгаараа. Бүүэн дооныхаа зөөлөн аялгаунд бүтэн нойртой хонож үзээгүй үлэн сүгэ амлуулж өсгсөн буурлахын ижидээ би хайртай. Зүүний сүгчээр жогтомгийн он жилүүдийн урсгалд зүгээрл дэргэдвэн байж харьлаарай. Ижиг ичдээ дуудах болгондоо баярлдаг. Ижил олон өрстэй та минь урт удаан наслаарай гэж. Хайртай охин ууган цэндээс нь барийн мэдчилгээ дэвшүүлж байна. Учир нь гэвэл өнөөдөр ууган цэнд охиныхын төрсөн өдөр тохиож байгаа тийм ээ. Тий, ууган цэнд охин нь энэ баяр бол одоо хайртай ижи аав хоёрын минь баяр юм шүү те. Тэгэл та хоёртаа маш их хайртай шүү. Сайн сайхныг хүсье. Эрүүл энх байгаарай гэж. Айдууны мэдчилгээ дэвшүүлж байгаамаа. За тэгэхээр охиндоо хандж юу гэж хэлмээр энэ та? Бано. За, танд зориулаад хайртай шүү ээж гэсэн сайхан дуугаар айдууны мэдчилгээ дэвшүүлсэн байна. Тэгэхээр үнэн буян ихч маань уцаа барьжгаад энэхүү мэдчилгээг дуустал нь хүлээн авсан сонсоороо. За тэгэлгүй яхуу утсаа барьж агаад мэдчилгээгээ сонсоораа. Нэг дуу сонсоод эргээд уулзъя. За утсаа тасгаар барьж агаад мэдчилгээгээ сонсоораа. Шимүүлэн байж алдрайхан үрээ алтан дэлхийд төрүүлсэн ижимэн та
санчигны тань үсэнд буурал суулаач. Сайхан ижиймэн та надтай залуугаараа. Оюуны илчээр гэрэлгэгээ хайрл. Оддын тайгоор инээд хайрл. Цэцгийн баглаа шиг цэнгэл хайрл. Цээжний гүнээс жаргал хайрлаарай. Сүүн бурхан заяатай сүудэр дарж гэгээ татуул ховцтай. Милми цагаан сарн сэтгэлтэй мендийн орчлонд амьдрал бэлгэлсэн. Үр хүүхэд бидэндээ үнтэй сургаалаа үргэлж хайрлаж яваарай хайртай ээж минь гэд. Өнөөдөр төрс өдрөнд тохиож байгаа хайртай охин ууган зэндээс нь хайртай ээж үнэн буянда болон хайртай аавда. Та хоёртаа маш их хайртай шүү. Баярын мэндийг хүргэе. Энэ баяр бол та хоёрын минь баяр шүү гэд. Мэдчилгээ дэвшүүлж байгааг хамтдаа сонсож байна. Үлгэр мэт он жилүүдийг надтай хамт бүүэлж, үрийн зулаа өнөрлөж, орчлонгийн жаргалыг амталж, хан хорвоод ээж гэж нэрийг тэнд дуурсгах, хазаах үед тань тэмрэн авах үртэй хүн шүү дамын, урт удаа наслаарай хайртай шүү гэд. Энэхүү мэдчилгээг хайртай ээж үнэн буянда, хайртай аавда, энэ хорвоод дээр төрүүлж өсгөж өдий зэрэгт сайн хүн болгож хөсгөж хүмүүж өсөнд баярлаа та хоёртаа гэд. Мэдчилгээ дэвшүүлснийг бид үхэн хамтдаа хүлээ авсан сонслоо өнөөдрөөс ууган цэнд охиныхан төрсөн өдөр тохиож байгаа. Байна уу? Байна уу? За, охин танд зориулаад, танд болон хайртай аавдаа зориулаад баярын мэдчилгээ дэвшүүллээ. Охиндаа хандаж юу гэж хэлмээр байна? Мэдчилгээ нь танд хүрэлээ. Мэдчилгээ нь таалагдав уу? За, баярлалаа. Хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Та бүхэнд сайн сайхныг хүсье. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Эрүүлэнх сайн сайхныг хүсье. Охин тун удахгүй бас танд залгах өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.